үндэстэй нотлогоон цөөрлсөн тэр зүйлэр нь ийм ухраас давуу юм гэдгийг нь хэлж өгж байж л хэрэглээг нэмэгдүүлэх тухай л асуудал яригдах ёстой шүү дээ. Тэгэхээр энэ дээр одоо бид юу хийсэн гэж нэг юм зүйл байгаа юм. Хоёр дахь зүйл өндөр ашиг шимтэй малыг бид хөгжүүлэх тухай ярьцгаагаад байгаа. Социализмын үед тодорхой бүс нутгууд дээр тодорхой үйлдэлээр өндөр ашиг шимтэй малыг хөгжүүлцээ. Одоо яг энэ бааз дээр нь тулгуурлаж үржлийнхэн ажлыг явуулах замаар хямд өртөгтэй өндөр ашиг шимтэй малын тоо толгойг нэмэгдүүлэх асуудал бидэнд юу юунаас чухал байгаад байгаа. Тэгэхээр зэрэг Төв аймгийн, Сэлэнгийн, Булганы гээд энэ эрчимдсэн аж ахуй газар тариалангийн бүс дээрээ энэ хөгжүүлэлтийг хийх талаар ер нь бидний бодлого, өнөө олон ярьсан төслүүдийн үр дүн гэдэг юм уу хэрэгжилт ер нь ямар байгаа вэ гэдэг асуудал байна. Дараагийн нэг бас гурав дахь асуудал нь Бэлчээрийн малаанч тэр энэ ашиг шим өндөртэй малаанч тэр байгаль цагуурын эрсдлээс хамгаална. Бүтээгдэхүүн үйлдвэрлэлийнх нь ашиг шимийг За болорчлон сайд. За Батжаргал гишүүний асуулт тариулъя. Энэ Бэлчээрийн мал аж ахуй бусад тэр байнгын малгаатай хагас Бэлчээрийн мал аж ахуйгаас юунэгээр давуу талтай бай. Тэр давуу талаа одоо сайн сурталчилж ойлгуулж зах зээл дээр гаргах нь тэр хэрэгтэй биш үү? Мал маха үнцэнтэй болох хэрэгтэй юу гэж байна. Аа ер нь олон улсад бол одоо байнгын малгаатай буюу эсвэл хагас Бэлчээрийн мал аж ахуйн махыг малын махыг л экспортод гаргадаг юм байна. Яг манайх шиг одоо яг 100% бэлчээрээр нь явуулаад тэгээ маха өөрөө тэр улс нь улсаараа одоо эрүүл ус болоогүй тохиолдол бол гадагшаа гарах боломжгүй. Энэ чинь бол тэр хяналт нь сул байдаг, янз бүрийн зэрлэг ан амьдтай өөрөө дураараа холилддог ийм ус олон улсын шаардлагыг бол бүрэн хангаж чаддгүй. Олон улсын шаардлага нь бол малын эмчийн, мал эмнэлгийн хяналтанд бүрэн одоо хяналтанд орсон тийм малыг л одоо эрүүл гэсгийн баталгаагийн бий болгосны үндсэн дээр махыг импортер авдаг. Ой, мал амьтны эрүүл мэндийн байгууллага нь өөрөө дэлхийд тэр улсын тэр бүсээс баруун юу одоо аль бүсээс зүүн биш гэдэг юм уу? Импортын мах авч олно гэдэг улс орн зарлдаг юм байна. Тэгэхээр бидэнд бол үндсэндээ бэлчээрээр явуулж хаад маха тэр чигээр нь экспортод олоос шаарлахаар үнцэнтэй гаргач наа гэсэн юм ямар ч юм боломж байхгүй. Тийм ч учраас одоо хятад руу энэ нэг чанж гаргаж байгаа чинь арга хэдсэн хоёр улсын хооронд л хилсээр юм шүүд гэдэг бас хэлье. А бэлчээрийн мах давуу тал нь бол ам чанар илүүтэй. А сул тал нь бол хатуу байдаг гэхшээт ийм сайн болом юу талтай. Манай өвөг дээдс ч гэсэн одоо биднийг бол за үхрийн махыг сайн болгож идээр бурцлаад үрэш өвчин үрэшөл гэж сургасан шь. Би тэзээч үхрийн махыг монгол хүн одоо шүрхийгэр нь чадахгүй. Гадныхан болоо тэгэхэд стейки гэдэгтэй 50%-тай 70%-тай ягаан шүсэн ийдэг. Тэр шаардлагын дагуу одоо маха гаргахын экспортыг үл тэр олон улсын шаардлагын дагуу л бүртгэл хяналт цахимд оруулж эмгэжүүлж хяналтыг нь бий болгож л гаргаж ийж үн цэнтэй нөгөө 7-8 долларын үнэтэй махаал гаргана гэдэг бас хэлье. За тэгээд нэмээд манай мэрэгжлийн бодлогын газрын за нарын цариун 87. За Батжаргал гишүүний асуултанд хариулъя. За Монгол улсад одоогийн байдлаар яг нутаг ус газар зүйн байрлал ашиг шимийнхаа чиглэлээр тодорхой өөр өөрийн онцлогтой 59 үлдэр омгийн мал үржүүлж байна. Бэлчээрийн мал аж ахуй, эрчимсэн мал аж ахуй хоёрын хооронд маш асар их өндөр ялгаатай байна. Тухайлбал одоо Монгол үнээнээс жилдээ 700 литр сүү сааж байхад эрчимсэн мал аж ахуйд, хагас суурин мал аж ахуйд бол
2500-4500-ийн хооронд литр суус хааж байна. За эрчимцэн мал аж ахуйд үржүүлж байгаа сүүний өхөрт 9000 хүртэл литр суус хааж байна. Гэхдээ энэ бол дэлхийн жижигхэн хамгийн доод үзүүлэлт нь гэж болно. Ер нь бол малын ашиг шим өсөх тусам эмзэг байдал нь ихсдэг. За тухайлбал Монгол улсын ноолуур бол үнэхээр чанартай, үнэхээр сайн гэдгийг баталж одоо Монгол ноолуурыг дэлхийд маш их сонирхож байна. Ялангуяа Японочууд спортын ховц үйлдвэрлэлдээ Монгол ноолуурын холцыг хийж эхэлсэн. Тийм учраас бид нарыг 16-аас дээш микронтой ямааны ноолуур байлгахгүй байх талаас нь анхаараач гэж үзсэн учраас Gene Editing буюу Монгол ямааны ноолуур дээр гений сайжруулалтыг хийх төсөл 2 жилийн хугацаанд, туршилтын хугацаанд хийгдлээ. За энэний үр дүн маш сайн гарсан боловч гарсан ямаа маш эмзэг байгаа. Тийм учраас бид нар бэлчээрийнхаа малыг аль болох эвдэхгүй дотор нь сайжруулалт хийж энэ байгаль цаг ууртаа тохирсон тэр дулааны Монгол Японууд яагаад тэр ноолуурыг их сонирхоод байгаа юм гэвэл тэр дулаан хадгалах чадвар нь дээд зэрэгтэй байна. Өшөө дээрээс нь хөлс шингээх чадвар нь дээд зэрэгтэй байна. Энэ Монгол улсын байгаль цаг ууртайгаа холбоотой гэдэг ийм тодорхойлтыг гаргаж өгч байгаа. Тийм учраас энэ бэлчээрийнхаа мал аж ахуйг дотор нь сайжруулалт хийж бүр явах нь зөв юм аа гэсэн ийм нэг бүрт үгнэлт гарч байгаа. За үүнтэй яг ижилхэн хоньны, нарийн нас хоньны аж ахуй дээр сүүлийн 2 жил Австралийн мөрнөс хоньны үрийг цохомл хилтүүлгээр хилтүүлж, за энэ жил бол Монгол улсад анхудаа дурангийн арга үр хөвөл шилжүүлэн сулах мис ажилбарыг хийлээ. За нодин бол цохомл хилтүүлгийг 100 гаруй хонд хийж маш сайн хангаа хонд дээр хийж маш сайн чанарын бүр 16 ноолуурын микронтой ижлэхэн тийм микронтой хонийг бол гаргаж авсан байгаа. Тэгэхээр энэ ажил дээр үр дүн дээр урамшиж бас энэ жил энэ үр хөвөр шилжүүлэн сулах дурангийн мэсэлфрэ 400 гаруй хонд хийсэн. За манай яг энэ үржлийн ажил алагдсантай холбоотой бид бүхэн социализмын үед 250-аас 300 мянган толгой нарийн нас хонийг үржүүлж исэн бол өнөөдөр бүр 12 мянгад хүрч буурсан байна. Тэгэхээр энийг яаж нэг 250-300-аар хөрөх вэ? Монголдо байгаа ганц давааныхаа үйлдвэрийн түүхий хэдийг яаж бэлтгэх вэ гэдэг тал дээр анхаарал хандуулж энэ төслүүдийг хэрэгжүүлж, малчтай ойлгуулж, цааш нь одоо дотор нь сайжруулалт хийж, тухайн үеийн одоо оруулж ирж исэн цэгэ алтай үйлдвэрийн хуцнуудыг оруулж энэ ажлуудад анхаарал хандуулж байгаа гэдгийг хэлье. За бачаалах шинтууд үзсэн. Энэ талаас нь бол ойлгоод байгаа. Хамгийн гол нь яг энийг барих талаар л одоо бид яах ёстой юм гэдэг л асуудал байхгүй юу? Энд чинь ухаасаа байгаль цагварыг шалгаруулад төв тодорхой болгоцсон юмыг бид яаж тэрийг ойлгуул зүв бариулж байж энэ наад бүтээгдэхүүн үйлдвэрлэл бүх юм авч явах юм гэдэг л асуудал байна. Гуравдугаар төр тижээл хангалттай асуудал байгаа тоомаа яалтж яахгүй. Гар тижээлийн асуудал байна, тижээл тариалтын асуудал байна. Тэр ашиг шимийн чиглэлтэй найрлагтай тижээл үйлдвэрлэлийн асуудал байна. Дэлхийн банкнаас билүү нэг тижээлийн үйлдвэрлүүдийг дэмжих төсөл явсан. 4 жил яваад одоо газар дээр үйлдвэргүй байгаад байна. Энийг яах юм бэ? Энэ асуудлаа ер нь яана гэж бодож харж гинөө. Сая арьс ширнийхэнтэй заримт төлөөлөлтөө уулзсан. Зөвхөн махны гарц ярьцгаагаад үзмчин бараг гэтэргээл хоньнуудыг баруун бүс рүүгээ аваачаад нутагшуулчихсан. Үржүүлэг хийдсэн. Одоо буцаад ард. За болчихлоо сайд. Ер нь одоо тухайн бүс нутгийн мал амтан тухайн бүс нутгтаа л одоо тасн зогсож үйлдвэр омгийг би болгосноор бол хамгийн тэр орчин нутагтаа одоо амьдрснаар л хамгийн үр ашиг өгдөг юм байна. Тэрнээс одоо шууд талын хоньыг тэр одоо бараг хоньыг үзмчийн хоньыг баруун тишээ таны хэлдгээр шууд өндөр болонд аваачаад нөгөө ашиг химийн бий болох гэхээр тэр нь тодорхой хугацаанд дараа байхгүй болдог. Өөрө байгаль цагуур энэ газрын онцлог тэр үйлдвэр ашиг химд нөлөөж ирэх гэсэн үг. Ялангуяа сүүлийн жилүүдэд дотор нүүдэл ихийж
одоо аймагаас аймаг дамж хийсэн байдал нь бол малын өвчлөлийг их бий болгосон. Ялангуяа шүлхий мялдсан явдлыг энэ бол одоо өндөр уулын газрын малыг одоо тал. За бодлооны мөрөнд бодох юм шүү. За баярлаа. За тэмүүлэн гишүүн